Өнөөдөр би чанд онцолч тайлбарлахаар бэлдсэн ихний мэдээлэл бол, бол Kickstarter гэдэг нэртэй. Ер нь бол ингэдэг а өөрсдийнхөө idea хүмүүст дийлгээд шууд хөрөнгө оруулалт аваад ингэдэг тэргээр цагцэлтэ гарах уугүй шэддэг тийм solution н оо гаргалгаа өгдөг. Тэгээ тэрэн дээр танилцуулагдсан нэг бүтээгдэхүүн нэг би онцолчихсан. Яагаад гэхээр ер нь энэ жил бол бүгд ингэдэг COVID-тэй сар тахлын үйд амьдэрч байгаа учраас яавал одоо амьдрал дээр хэрэглэгдэж байгаа ид зүйлсийг дезинфекц буюу ариутгахгүй гэдэг асуултанд л хариусан технологиуд их гарсан байна л та. За одоо ер нь ирүүл минь. Тий. Талааса тэгэл ковидын зөвлөгөөч өөрөө гараа угаа аа амны хаалтаа зөв гэдэг шиг. Тий. хүний тухайд яриад байгаа шүү дээ. Гэвтэл өдрөр болгон бидтэрт хамт хийж байгаа зүйл би чамдс өмнө асууж гисэ юу лээ. Юу лээ гар уцш шүүдээ те нөгөө дөрвөн мүч гэдэг бол одоо бид чинь таван мүчтэй ч юм шиг те яг гар уцгүй л болохгүй байгаа даа шээ чи 0 дөрөхтэй гар уцгүйгээр орсоо даа бай нууйх оо барах байхгүй байхгүй бүр зовлон байгаа шээ чи гар за би болвол орсон за марцж орсон тохиолдол бол байгаа марцж орсон болон яг за тийм марцсан л гин л те мартж орхолоо нөгөө тэнд байгаа нөгөө агаар цөмшүүл хич юм шүү дээ яг уншиж байгаа шээ артлийн те бүр ингээд ойхо одоо шилгэн Яг ин нэг хажуутлын тавир дэр байхэд харангута артлын тайлбар яг нэг нэг шууш шийн ингэж мэгцэн соождөг тесттэй. Гэтэ энэ бол бас харамсалтай мөчүүд нэг л дээ яг бидний бүрээ рефлекс болцсон байхгүй харин тий. За тэгээд гар уц болвол тим төвшөндөө байгаа буюу биднийг үргэлж дагаж явадаг. За би одоо би чамд яг юу тухая яриад байгааг энэ дүр зурсвчлгээр харуулъя заа. Энэ бол таны гар уцыг 19.9% гадна байгаа давхур дээр н бага зүйс ингээд арилгана. 360 градус боيو. Юурээс дээрээс нь доороос нь бүх талаас ингээд дөрвөн талаас юм ультра юу тийг яг туяагаар ингээд имчилнэ гэж хэлэх гээд тахын. Одоо дизинфекц боيو, ариутгадаг байгаа. За тэгэд давхар утасгүй чарджертэй. Боё таний одоо энэ утасыг ариутхангац зэнеглэнэ гэсэн. Тэр бас үнэхээр оо та юу гэдэгтэй. За гар утас гэдэг юм чи өөрөө мөнхийн гарт двьждэг. Гар бол мөнхийн ямар нэг юмны гадаргуу дээр хүрчдэг. Мөнхийн бактерий тавьждэг тий. Хичнэ гара угаагаад буцаага туцаа барьглах тайл. Гарлуулна алдчихаш чи тий. За тэгээ одоо энэ дэр яг бүх юу юу байгаа тухай ингээд харуулж байна л та. USB C оролттой дээрэс нь аа дөрөв дөрөв төр нөгөө нэг хит ягаан туягаар ариутгахчтай гих мэтчилэн. За тэгээд 99.9% ариутгана. За негийг бол үлдээж байгаа юм билэ. Нэг 100% гэж юм байхгүй байх. 1.1-ыг тий. Төгс зүйл байхгүй гэх тээ. Аа нэг анхаарах зүйл нь яг го бидэрт амьд л маш хэрэгцээтэй юу хэрэгцээтэй те. Гэхдээ яг энэ нөгөө нэг хит ягаан туягаар шууд ингээд орчныг ингээд тааруу хүрэх үед ариутгахдаггүй юм байна. За, боيو тодорхой хугацаанд байж иж хэр зүйл яг ариутгагд темэл та. Шийлэх юм уу чи гар уца тавиад хонуулах те. Цэнгэлэнгэ тэгээд тэн дээр тавиад бүрэн гүйцэд ота арилах те. Тодорхой хугацаа зүйл залтууттай л юм байна л та. Тэгэхээр бас уудах юм байна гэсэн үг юм байна. Уудна. Аа ер нь бол за тэгээ интээ ижлэх юм юм хөөдөө 2021 оны CES дээр танилцуулагдсан бүтээгдэхүүнүүд донд Яг ижлэх нь ийм ариутгах зоригтойгоор хийгдсэн маш олон бүтээгдэхүүнүүд бүтээгдэхүүнүүд байсан офис ингэв чинь за тэрийг дээ дараачудаа бас яриа. Би өнөөдөр зүгээр яг эхлэлтэй бас хүмүүсийн амьдралтай яг хэрэгтэй. Тэр тусмаа эрүүл мэндтэй шууд холбоотой бүтээгдэхүүн байж болох нь энэ юм байна гэдээ би бас танилцуулах ёсхой. Юу нь бол маш хэрэгтэй юм байна. Зүгээр уу. Чи бол худалдаж авхаар санагч нөө. Мэдээж. Тэгээд юу нь ингээл за бид нэр ингээл гар уцаа барьж явд устаа ингээд анхаараа барьлаа хүүхдүүд агиях яриад байгаа шүү дээ. Тий. Оо тий шүү дээ. Атнаас ороод ирэхэд хүүхдүүд уцаа өгч ийм нэг өгч ийхэл дээ. Аа. Тэгэхэд тэгэл ариутгсан байвал ядаж бас нэг санаа зовхон нэгээр багсаж байгаа байхгүй юу? Яг үнэ. За тэгэд гар утас ярьсних дараагийн миний онц авсан технологи бол бас яг хараахан зах зээл дээр нэвтрээгүй байгаа. Гэтэ одоо манай урд төршийн бид бүхний одоо өдөр тутудаа хэрглэж байгаа маш олон чанартай Õ, dэг, брэндый, а ирүүл шийдлүүдийг өөртөө агуулсан бүтээгтүүнүүдийн хийдэг Xiaomi брэндийн танилцуулсан нэг технологийн шийдэл байгаа. За энэ шийдэл нөх шүү дээ. А юу яасан байна? Таны төхөөрөмжийг алсаас цэнэглэн. Утасгүй wireless charging буюу утасгүйгээр цэнэглэн. Гэхдээ за та энэ өрөөнд хэмжигдэнэ. Ерөнхийдөө бол ингэж байгаа. 5W цэнэглэнэ гэж ингээд би зүгээр өрөөндөө ороод ирэхэд уцаа ямар нэгэн төхөөрөмжөрөн дээр тавилгаагаар би зү хэрэглээ явж хахат 5 Вт хэмжээгээр цэнэглэж гинэа гэдэг зүйлийг ярьж байгаа юм байна. Аа. За тэгэд энэ гэхдээ айгу сонирхолтой. Бас нинч нэг өнөг юмны 2 3 талууд байгаа шүү дээ тий. Тэгэхээр яг энэ нөгөө соронзон орон соронзон долгионыг энэ биедээ ойртулах энэ соронзон долгионтой орчинд амьдрах нь хэр ирүүл юм бэ гэдэг асуудал өгүүлж байсан шүү дээ тийм. Одоо жишээлэх юм бол манайд бодолд ерөөсөө хамгийн дөрөвн төрөл орж илээ. Тэр шүү дээ орж ирч байна. Тийм. Манай оператор компаниуд одоо утасны оператор компаниуд барилгуудын дээр өөрсдийнхөө антенник байршуулахдаа тухайн доотлын хайлсан зөвшөөрөл авдаг гэж байгаа юм байна. Аа. Аа тэр айл зөвшөөрөхгүй байх юм бол тэр дээр одоо тавихгүй байх байхгүй байх. Аа тухайн айлын одоо энэ технологийн тухай ойлголт нь тийм ирүүл мэдээ тортой юу гэдгийг ойлголттой айл болвол татгалцах бүрийн ихтэй буюу тэнд тавиулахгүй байхыг одоо mm -hmm. шаардсан штеп. Mm -hmm. А гэхдээ тэр хоёрын хооронд бас л ингээл одоо яриа хөөрөө болж иж тавьдаг байх гэдэг байхгүй. Тэгэхээр байхэ. mm -hmm. анзаараад үз. Тэр нөгөө дөрвөж чий засчихсан антен маань яг одоо манай барилгын дээр буюу үргэлжийн мөнхөд долгионтой байна гэдг нь одоо тухайн айлда хэр муу нөлөөтэй байгааг бас нэг одоо шалгажл баймар юм шиг надад санагдчих жоохгүй. Mm -hmm. Тэгээд одоо мэдхгүй энэ компани мэдээж нөгөө нэг хөгжүүлэлтэйж байгаа судалгаа хийж байгаа тийм энэ дэр R&D буюу яг research and development да судалгаа хөгжүүлэлтэнд л маш их мөнгө зарцуулж байгаа шүү тийм ийм бүтээгдэхүүн гарганаа гэж зарлж байгаа болвол ямар нэгэн байдлаар судалсан л үүж таараа болов уу гэж би зүгээр тааж байгаа бохгүй тийм видеог нь үзүүлээ за энэ видеон дэр болохоор яг одоо ингээд харуулж байгаа бохгүй ийм байдлаар сэнийлнэ гэдэг аа Одоо энэ чиньгээ зүгээр ингээд гэрчт чинь байрчсан ба шүү дээ те. Гэрч нэг <coughs> тавьлах шиг үежих юм швэ. Тавьлах шиг ингээйжэн. Тэгээд 144 антентэй гэж авах дотроо. Тэгээд энэ нь ингээд тухайн төхөөрөмжийг хаана байгагийг нь мэдрэнгуудаа шууд ингээд оо цэнэглэж яана гэсэн үг швэ те. Гэхдээ бүр зэрэг оо хоёр төхөөрөмж ингээд цэнэглэж ахчихжээ те. За ингээд зүгээр яг яг хэрэглэх талаасаа те. Бодоод үсгэд бас айгу зүгээр байгаач Би бол хөвдө сонгохгүй шууд татгалзахаар байна тийм. Яг гоо би бол л яг энэ хэрвээ энэ ирүүл юм аа энэ таны бид ямар ч сүргэн үлээ үзүүлэхгүй. Энэ ийм ийм судалгаагаар батлагдсан гэдэг юм бол би хэрэглэн. Энэ одоо би бүр апс дээр орж ирээд апсийнх өрөөндч гэсэн тавьчмаар байхгүй. Тэгвэл би энэөрөөс хойхгүй. Тэгэхээр гэдэг тийм. Гэтэл энэ мэдээч нөгөө энэ мань өөр яг анхдагч болоод гарахч шүү дээ тийм. Тийм. Тэгвэл өмнөх өмнө ашиглаж исэн гэсэн тийм нэг юу байхгүй таа. Туслаг байхгүй байдаг аахгүй. Тийм өмнө яг ингэж шууд өрөө практик тийм нэг ийм хор нөлөөтэй юм аа, ийм юмтай аа гэсэн. Ааха. Тийм яг хаа одоо энэ нөгөө нэг миний энэ мэдэл олсон энэ сайт эн дээр Techspot гэдэг сайт эн дээр байгаа Counterpoint буюу одоо сөрөг талуудыг эн дурдчих байгаа байхгүй. 5 ватаар тэр өрөөнд дотор байгаа зүйлсийг сэнийлхийн тулд дор хаяж Мянган ватаар цахилгааны тийжээлээ авсан байх шаардлагатай гэдэг тийм тооцоолыг хийсэн баг. Аа. Боёо. Асар өндөр аа эрч энергиг аваад тэгээд хүссэн хэмжээндээ цацх те нөгөө 144 антен маань төхөөрөмжийч олж чадсан 5 ватаа цэвэглэх гэдэг. Гэхдээ антен болго ингээл нэг юм хүчтэй л ингээл өгөөлөх нь шүү дээ. Тий. Яг нь олчихэе. Эвгүй л юм бэ. Окей э энийг үзэж байгаа та ямар сэтгэллттэй байна та ингэ доор коммит өлдөгэрэг хэрвээ та энэ бүтээгдэхүүн аа зах зээл дээр нийлүүлэгдсэн байх юм бол та үүнийг хурдлаж авах байсноо үгүй юу гэдгийг та бас доор сэтгэлээ хаваалцаар гэж үсэмээр байна. Bolorsoft компани та бүхэн мэднэ чимээгийн технологио сайхан төрүүжил зах зээл дээр нэвтрүүлсэн байгаа. Чимээгийн уншигч бичээч гих зэрэг бүтээгдэхүүнүүдтэй. За би өнөөдөр онцлогийг батсан бас нэг технологи юуно дотор манай Bolorsoft-ийн Ташин ууц гэдгээр нэртее нэг үудэл ууц гэдгээр нэртее юм үйлчилгээ аппликейшн гарсан байна. Anyway. Android болон iOS үйлчлэн системтэй бүх гар утаснуудад суулгах боломжтой юм апп гарсан. За мөн веб хувилбар байна. За. За тагт та эндээ та энэ вебсайтаар ороод шот ормогц танид яг ийм нүүр хуудс ухтаж авах болно. Энд дээр ууцлтынхаа нэрийг хэрэв бичнэ. За мандул та уулз. За нэг юм цаонх нээчихээ заяа. За англиа. Орох гэтэн год надаас юу асууж байна? Аа, ийм звшөөрхөө гинэ. Яс звшөөрье. Бум. Хуй. Мандулта уулзш шууд гараад ирчихэв. Мандул цар ганцаараа гинэ. За тэгэд би уулзлтанд цар ганцаар байна те. За энэ өөр хүн өөр их гэд энэ дэр байж гэнэ. За та нар бүгдэрэг л одоо онлайн уулзалт дээр болж байгаа. Эндээс шууд энэ линкийг хуулж аваад саяны доотлын энэ дээр хуулж ангуутаа. За би ч энэ уцруучаа амэшер ий болчих зая. За. Одоо шууд дарах юм уу те? Шууд л дарал таа. Яг уу. Вирус нь шууд даар. Зүгээр л надад итэг. За. За дарлаа. Энэ уулзалт руу дарахай байх шиг л орно гэж байна. Вэбээр орох гэж байгаж ирэх хэвстэн дээр тийм байм бай. Вэб байх үт хэр боломжтой ч хурцл бодсон байгаа шүү дээ. Хөө. За, сайн байна уу? За, сайн байна уу? Та сайхан шинэлж байна уу? Сайхан шинэлсэн үү? Ямар сони хүмүүс бэ? За, сайхан шинэлж байна уу? Сайхан аврагч байна уу? Сайхан. За, миний дуу чимээ өөр нь хэр сонсогч байгаа юм бэ? Сайхан чимээлж байгаа шүү дээ. За, за, тэрийг бол хойлоо одоо шалах боломжгүй. А гэхдээ ийм технологийн шийдэл бий болчихжээ. За, би энэ микрофоныг хаачих хэв. Чи бас микрофон ажиллаж байна. За тэгээд дээд талын хагараас жоохон ахсаад ингэдэг үүдээс ингэдэг бүтээх нэг камератай хэрхэн хүмүүсээр баяр л та. За за ийм бага ингээд тэг богч нэрлдэг яг ийм хүмүүсийг аа ингэ дарах лэр за би гарцсан шүү за. За гих мэтчлэн яг та энэ энэ Нэгүдэл уулс гээд нэгүдэл гэдэг бол одоо уугурчин монголоор нүүдэл гэдэг үгийг бичв х гэдэг ингэж бичдэг санагчин хэрвээ би боруу санагвал за ийм нэртэ уулцлын юм юу гарсан багаа энэ ч гараад удаагүй одоо ингэ хүмүүс энэгээр ингэж ашиглаад баса заавал зүү мөнгө тестээ монгол энэ үнтэй юу дөнгөс ай та мөнгө төснө төлшгшл болсон да үгүй Танд асуулт хариултыг дүнзээ авлаа. Үнгүй. Одоогийн байдлаар үнгүй та бүхэнд ингэж гарцсан байж байгаа. Тэгээ энэ технологиг бас сонссноо бүстдэ та түгэгэрээ. Тэхийг бол бас магадгүй монголчууд заавал гадны орны бүтээсэн аппликейшн технологийн шийдлийг ашиглахгүйгээр дотооддоо монгол хүний оюун ухаанаар бүрдсэн энэ технологи ашиглах юм бол бас цааш тааштайхын бас нөгөө нэг илүү олон бүтээгдэхүүн гарах боломжийг нь олох байх шүү гэж би боддог. Тим тим болох хэрэг та ч гэсэн над шиг бодор гэж зөвлөхөөр. За тийгэд миний дараагийн онцлох нэг бүтээгдэхүүн болвё штэй те. Монгол хүн байнда те. Бид нар чинь бас. Аа. Машин дуртай. За. Унаа болвол машин гэдэг бол бидний хувьд бол морь. Монгол хүн морь хоёроо маш том ото те. Уйлдаа холбоо байдаг. Би чамд Ford Raptor 3-р generation-ийнхаа Raptor-ыг 2021 онд гаргах нь ээ. За Ford Raptor чи дуртай юу? Мэтэйч. Би бол унж үзэвгүү. Би бас үзээгүй сууж үтсэн. Тэгэхдээ яг очий соого дүтсэн юм уу? Би бол суучч үзээгүй. А гэхдээ би яг ийм машинтай болохыг би хүсдэг. Юу нэхэр би хүсдэг хээ энэ гой тий? Артлтны бүх юма баглаад идэвлээнгээл гой хөдөө мөдө явах гэх мэт зүйл за ингэж хүмүүс өрөдлөг юм байна. Яа за мэдхгүй би сая үзеэд нэг унтмаарч юм шиг өлчлөө. Тэгээд сэрхэд Ford байж гарчmış шиг те. Ягхон нөгөө төсөөлөйл бодож бодод болгочил байнак те. Хатгалааналаа та те. За энэ шинэ үеийн Ford өмнөхөөсөө юугаараа ялгаатай юм бэ гэж чи бол асуух бах. Мэдээч. А би бол мэдхгүй ээ. Судлиа. Тий. А тэгтээ ягхон ё ял та бид зүгээр давчихгандаа ер нь бол үндсэн загвар дээр бол нэг айхтарыг нэг өөр болсон юм нь бол бага юм шиг юм те тийм face lift гэдэг ч юм шиг тэрийг арай нэг жоохон хусу гэдэг үг юм даа та нэг харагдах үг нэг баг зэрэг өөрчлөс юм шиг байгаа. За бид гэхдээ яг бүрэн одоо харьцуулалтын бол хийгээгүй. Гэхдээ миний ойлгосноор доторх салонд нь бас 2 3 опшнтой нэг нь бол carbon fiber байх уу нөгөөх нь өөр материал байх уу гэх мэтчилэн тэгээд нөгөө уртлын хянах самбар болон одоо саунд систем дээр 12 инчийн тачскрин дэрэх, нэм дисплей төр хийсэн байгаа хгүй. Тэгээд энэ нь бол яг өмнө нь байгаагүй. Ғ, гэш, а шийд л гэж байгаа. Тэгээд энэ F150 гэдэг Ford болвол яг F150 гэдгээрээ гардаг. а Raptor гэдг нь бас арай өөр одоо яг нэг машин хоёр төрлөөр гардаг. Нэг Lexus 200R чинь нэг их гарддаг шүү дээ тий. а тий тэргүүрэе бол ялгаатай. Тэгээд энэ дээр хойтлын заа энэ салууныг харуулж байна да, тий. Энэ эн, салуун дээр байгаа энэ энэ бол 12 инч гэхлэр бас backtop дэлгэц байх гэдэг байнас тий. гайх надаа. Хөдөө <coughs> явж байхдаа энэ дээр бас гоё Мондлэр podcast-ийг үзье л тий. Тасгал мэсглийнхаа видеог хальтаран гутай гараад тэрийг хийч мэгэл. Би юм амжилт байх уу? Энд гэтэн нэрээс л тодорхой матгмын үнхээ бэк том юм а тий. Энд тийм үүс тий. За тэгээд энэ дэр угаасаа нөгөө машин машины интүист машин дуртай хүмүүс бол энийг альушэ олтсон мэдээлэлд нь хардсан байгаах. Тэгээд яг о 59,000 dollaraс ихэлж худалдаалах тах гэж байгаа. Нэгэ опшноос хамаараа энэ ч дээш доош явна. Гэхдээ энэ машины өөрөөх нь үйлдвэрээс гардаг тоног нь бол бас хангалттай гоё гэж аахгүй байхгүй юу? Ер нь бол хангалттай. Гүр ингээм зарим машинууд чингээд опшноос солингот бүр тэнэг үнтэй дабл да трипл дэй явчихдаг шүү дээ. Раптерийн үед бол бас тгийг шаардлагын баг, говшин ч ихсэн хангалттай. Тийм хангалттай байдаг гэж ярьдığım байлээ. Тэгээд за миний онцлог технологиуд бол өнөөдөртөө эдгээр байлаа тэгээд та бүхэнд бас хэрэг болохуч мэдэн мэдээлүүд байсан байх гэж найдаж байна. Аа, Club House гэдэг нэртэй ап гарцсан тухай би чамд хэллээ үү? Үгүй. Club House гэдэг нэртэй би чи хэргэлж үздэн үү? Үгүй. Үзээгүй юм өмийнхөө. Төөрцөн явчих шүү. За, дараагийн социал хийт платформ мөн үү бэ шүү гэдэг дээр яг одоо хүн болгон ярилцаж байгаа энэ үе юм аахгүй. Тэгэхээр энэ ап гарсан ямар ап байэ гэхлэээр юрдөө би бинтэйгээ ямар нэгэн дүрскүүгээр шууд хоорондоо ярддаг платформ. аа шууд л ярддаг платформ гэсэн. За ягхоо би тэгэд энэ энэ платформ руу орохдоо чи бүртгүүлээд чиний утасны дугаарыг мэддэг хин нэгний чамд өрлөг өгөж буюу чи чамаг бүртгүүлэхний дараа за энэ булган мөн байна би булганыг оруулж ирэй гэдэг сдэлтэйг нэг хүн зөвшөөрлөгөж чамаг оруулдаг гэсэн. Тэгэхээр хэн болгон шууд орж чадахгүй байгаа гэсэн үг. Аа. Яг монголчуудаас хамгийн ихний одоо адаптич яг энэ рүү орсон хүмүүс нь ихэвчлэн Японы болон Америкнээс цууссан монголчууд байга. Аа. Тэгээд тэдний дараачаар монгол улсад орж иэд одоо баг багаар ингэж явж байгаа аах байхгүй. За би ингээ харуулхад би өөрөө орсон байгаа. Аа. Апны маань зураг одоо яг энэ зурган дээр байгаа ап орсны дараа ямар одоо зүйл ухтаж авдаг байхгүйг хэлэхээр яг одоо ийм дүрс ухтаж авдаг байгаа. Аа. За тэгээд энэ ап руу ороод дотор өрөөнүүд байна. Ингээд одоо жишээлхэн бол монголчуудын хөргөний зах зээлийн галзуурал гэсэн дотор нь одоо 29 хүн байна. 8 одоо спикер боёо оролцогч яригчтай. Тэгээд миний одоо танихаар анх баяр, Цэрен Цэрен Вандан, Золбаяр Инватар, Уугана Бат гэх мэт хүмүүсийг гурыг надад тааруулсан байна буюу би энэ гурыг ямар нэгэн байдлаар таньдаг байх магадлалтай байгаа юм байна. За тэгээд А доотлт нь Орон тойрог гэдэг нэртэй 25 хүнтэй 17 спикертэй нэгэн юм групп байна. А тэгэд нэг сэдвүүрэнд ингээл гоё ярих юм байна те. Тий. Саяны Орон тойрог гэдэг нэртор ярилцсан гэсэн. За би энэ Орон тойрог руу орж үзье те. Орон тойрог руу орлоо. Positioning-ийг нэг хааж зарлагддтай л да. Тий. Тэр их анжаарал Акулайтай л учandte. Одоо ингээд хүмүүс ингээд За намаг орсны дараа шууд а намжи ээний гэдэг хүн спикер болох уу гэж асууж байгаа байхгүй эндээс шууд энд үгээ яриад орхоо гэж асуучих. Тэнгуца би нэг зөвшөөрөн гошууд миний микрофон нээлттэйгээр орно. За би зөвшөёрлөө. За би тэгтээ ингээд микрофон ингээ хаачихаа байхгүй оронготой шууд микрофоны хаачих. За тэгээд аа би тэр байгаштай. Кирчин бас нэгэн том төсөл тэр энээр юу юм аа нэгэн тим хиний чиглэлийн консалтинси позишн уу зарлагдах баг шүү. Тэгээд бас За ингээд энэ дотор ингээ хүмүүс ярилцдаг. Аа. Юу тухайн ярилцхын бол тодорхой. Гэхдээ хүмүүс хоорондоо гээ ярилцдэйм бай. Аа. За тэгээ энэ энэ санаа тий зүгээр л хүмүүсийг хооронд нь групп чат хийх юм зэр одоо подкаст, лайв подкаст явах тийм боломжтой баг тий. Тийм байх. За ингээд гэх мэтчлийн яг энэ дээр суурилсан одоо ямар ямар а дараагийн контентууд бий болж болохгүй гэдэгт ингээд хүмүүс ингээд тархилхааг уралдуулж юм та. Аа Facebook-ийн founder орж ирсэн. Mark Zuckerberg орж ирэн гоотой нэг өрөө дотор ороо ярьсан. Бүүн болсон. Elon Musk орж ирсэн. Бүүн болсон. За магадгүй одоо юу гэдэн те одоо Hollywood-ийн би Rami Malek-тэй ярмаар байна гэдэг юм бол Rami Malek орж ирсэн гүрэв дотор би байгаад түүний live-д ярьж байгаа зүйлийг сонсоод магадгүй би гараа өргөсөн чинь Нама надад ярих эрх олгоч бол би рами маягтай шууд холбогдох төр боломжийг олгочихад байгаа хэрэг. Яг тэр нэг холыг ойртуулсан байгаа энэ шийдэл нь яг одоогийн байдлаар хүмүүсийн анхараллыг бүр татаад байгаа хэрэг. Гоё юм байна те. Начид шийдэгт туршаад үзээрэй. Аа Миний асуулт. Сошиал медиа бидэрт хангалттай биш байгаа юу биш үү гэж би асуумаар байгаа хэрэг. Тэгээд ингээд мэдгэв. Аа бид нгээд Яг энэ энэстэ одоо сошиал медиагаас баг зэрэг би ингээ бүр унтраацсан ч ингэ яарч юм. Апнааса гарсан ч ингэ яарч идэх тийм бүр технологи баса арай өөр. Энд дотор айгүй олон юм сонисон сонин ү ингэж болд юм уу гэмээр юмнууд бас байгаа. За тэгээд энийг бас таа бүхэнд үзэрэй гэж зөвлөх байна. Би энийг ингээ одоо төр гараад энэ группээс төр гарчи. За тэгээд ерөнхийдөө одоо болов нэгэн бүм болсон хүмүүстээ газар аваад хүмүүс ороод ингээд дэлгэрэнгүй ямар нэгэн салбарын тухай ямар нэгэн үйл явдлын тухай ингээд хоорндоо ярилдсаж байх. Хүний нөгөө ярих хэрэгцээг магадгүй энд бий болгож авах. Тэгээд өнөөдөр билтгсэн мэдээллүүд энд хүрээд би цогсой гэж бодлоо. Тэгээд би мэдхгүй хүмүүс таалгах дг үг үг нь мэдхгүй. Тэгээд ямарчлээсэн бидний амьдралын хэм маягт хэрэг болдог зүйлс юм дийлэнх олонхыг энэ технологи эзэлдэг. Тэгээ технологи юу болж байгаа тухай зүйл таны сонирхолд хэр нийцхийг би мэдгүй. Гэвч хэрэгтэй гэдгийг бол би мэдээд байгаа. Миний сонгосон мэдээллүүд хэр хэрэгцээтэйг мэдгэв. Гэтэе цаашдаа ер нь энийг явуулах нь зүүүг гэдгээр та бас сэтгэлдээ доор үлдээгээрээ. Яг иймэрхүү байдлаар ойр тойрнд болж байгаа шинэ гарсан бүтээгдэхүүнүүдийг ингэж таавахын цонорчин үрэгжих нь тааванд хэрэг таалагдчихээн. Нэг нэг нь бид нэр амьдралын юм ярьснах бидний амьдрал байдаг зүйлсийг бас Ярьж байгаа нь зөв байх гээш бид манай багийнхан үнсэн байгаа. Тэгээд энэ нэвтрүүлгийг хийж байгаа. Энэ бол нөгөө бета version гэдэг шиг отов ерөөхдөө бид тэр ингээд туршиж үзэж байгаа шүү.